Манай хүүхэд анх удаа ээж рүү гулглаа. Хөхнийхөө сүүгээр. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. Баярлалаа амар. Энэ шүү дээ. За ямартай ч бас гулгахаар хэмжээнд мөн үү? Өмнөөс мөн сүү гарч л байгаа юм. Энэ хүүхэн. Сайн байцгаана уу? Би асрагч юм. Бид хоёр хүний эрхшээлд орсон. Уул нь гоё влог хий гэж бодсон. Энэ ямар танд л бол. Зааж дүү орчлаа. Одоо ингээ влог эхлэх юм. Манай эгч үнэн царай ийм аймар. Болооч дээ энэ Солонгос дээрээ захирч дууслаа штэ би. Яа. Хавангийн хаан болчхоод байна штэ. Яа. Орон дээр хүн орж ирсэн байхгүй юу. Тэгээд энэ манай эмнэлэг жоохон хүнтэй аниа тэрэг зогсооч. Энэ өрөө маань жоохон хүнтэй хоногийн 80 мянга ахгүй. Тэгээд нэг хүний өрөө нь хоногийн 150 мянган вон ахгүй. Тэгээд хоёр хүний өрөөнд орсон бид хоёр. Тэгээд тэгсэн чинь харин нөгөө нэг өдөр бүр аймар их хүн өвдөө заяа нэг шөнө зүгээр сэрэхэд манай эмнэлгийн бүр энэ коридор зүгээр дүүрсэн байсан. Тэгээд манай энд нэг хүн орж ирсэн байхгүй тэгсэн чинь солонгос хүн заяа. Тэгээд бид хоёр чинь чанга ярьж чадахгүй гэд. Тэгээд сүүл рүү миний уур хүрээд өө яа. Тэгээд ингэсэн байхгүй юу. Тэгээд тэр охин орж ирээд бид хоёр чинь ингээд гэж яриад заяа. Тэгээд тэгсэн чинь аймар чанга ярьдаг байхгүй юу? Нөхөртөө бүр аймар солонгосоор аймар чанга ярьж байсан те анаа. Тэгэхээр бид хоёр за өдрийн цаг харчихсан бид хоёр чанга яриа гэдэг чи тэр чанга яриад. Тэгээд яах вэ? Тэр охин чинь нөгөө нэг өөрөөр төрөөд тэгээд над би чинь хэсэр юм чинь. Тэгээ өөрөөр төрөөд аймар ядарсан. Тэгээд 8 хүрэл унтчихгүй. Тэгэл би чимээгүй хүн шиг байж байгаа. Тэгээ би хурхирсан юм аа. Би хурхирсан чи арай явчих шиг боллоо. Анаа энийг юм хэлээч дүүгээ өмөрөөд. Бэ тэр хүрхэлснээс биш тэгээ гадаад хүмүүс ээжүүд хичээсэн байхаа солонгосчууд ч маягтай шүү дээ. Уйлаг нөгөө монголоор яриад байсан болохоор. Тийм тэгсэн чинь уул нь энэ харин өнөөдөр нөгөө дээшээ сувилал руугаа гарах байсан байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь өнөөдөр зүгээр яг тэр уурд байдаг өөр өөр шилжчихсэн. Бид хоёр жоохон сэтгэл сэвтэй. Бид хоёр жоохон сэвтэй. Айлын хүүхдээ хөөгөө гаргах уу гэж бодож жаахан сэтгэл сэвтэй. Гэтэ гоё нөө гоё юм чанга манга яриад тий. Сайхан байна өө сайхан байна сайхан байна сайхан байна. Зурагт мурагтаа үзээд бид хоёр чинь нөгөө нэг ингээд яаж хараа энэ хөшгөө хаагаад тэгээд зуртаач үзэж чадахгүй аймар хэцээс хэцээс байхгүй юу. Тэгсэн чинь харин аваа гараа явчлаа гэсэн байхгүй. Ой гараа явчлаа. Манай эгч нээхгүй. Хүн асрах гэж ирсэн юм уу гифт гэж ирсэн юм мэдэхгүй. Бид хоёр энэ жоохон зайдаа бас хөөрхөн ингээ амьдраад байх юм а тий. Нөхөртэйгөө бол тэгэхдээ хэцүү юм байна. Эдний нөхөр аяг бол өнөөдөр ирж хонох гээд тэгээд яатсан байж магадгүй нөхөр нь сая ирж лээ л дээ. Манайх өрөөгөө солилцсон та чипс хэлээд өгч гээл тэгсэн л дээ. Гадаа. Тэгээ бид хоёр чинь гэж яриад за тэгэл ёо тэгээ сайхан юм байна өө тайнаа тэгтээ. Солонгос төрөгч сайхан юм байна. Тэгээд хүмүүс надаас их асуулт асууж байна. Үнэ хөлс хэд болж байна гэд. Үнэ хөлс өөрөө мэдэхгүй байна. Манайхан гарнаа. Гараад хэлье. Гараад хэдийг өгснөө баримттайгаа сайхан тавиад туяа. Одоогийн байдлаар болохоор би ингэсэн яагаад өө ямар Чи тэгэхдээ яг уу чи тийм ч энэ охин бол хийсвэрээр төрсөн зүгээр шүү дээ. Чи хийс чи өөрөөр төрсөн чи хийсвэрээр төрсөн болохоор ядраа жоо хөрхөрчихгүй юу? Хийсвэртэй шүү дээ. Тэгэхээр мэдчихэ. За мэдэхгүй гэхдээ тэрнээс юм уу юунаас юм мэдэхгүй юм ямар ч Хурхирлнаас болсон бол би жоохон гэмшилттэй байгаа шүү за манайхаа. Ямар ч тааш тэгээд Айлын хүүхдийг адилхан төрчөөд хурхирч мурхирсан уугаад гэж бодсон. Өөр юу айцгаан би танаас өөр юу ярихчлаа бүр баах юм ярих чи мартсан байгаа байхгүй нөгөө нэг хүн чи хүний эрхэнд орно гэдэг чи аймар хэцүү юм биш үү? Үгүй хөө. Йой. За сайхан хүлээж байгаа нэг сайхан тухтай суугаадах юм да. За миний эгчээр миний эгчийн сэтгэл хэрэн Аймар хөөрхөн шүү за. Стан чинь дүүгээ асарсаар дэлбэрчлээ. <laughs> Хөөе, анаа та нарт юм үзэхээ больчихооч Солонгос ер нь төрж мөрөх ер нь хэр юм бэ? Та одоо Монголд том эгч байгаа төрүүлж яс хажууд нь байсан хүн туршлага судлаач. Одоо би бодлоо. Солонгос хөргөгч нэг яг мөнгө төгрөгийг тооцвол их сайхан юм байна өө. Мөөм зүмийг амлуулаад өгчих. Тэгэл ирээл даралт мал асаргаа судалгаа сайтай юм аа. Тий. Тийм, тэгээ Нүдээ нэлмийгээс нээж амжаагүй байхдаа ойр өглөөний хоол гараад ороод. Хоол унд сайтай юм аа. Тэгээд ер нь яг мөнгө төгрөгийн эс тооцвол сайхан юм уу л гэж хэлээ. Тэгээд аюу нэг юм мөнгө төгрөг хүний төлөө гэсэн нэг тийм манайхан ч нэг хар яр хадар ядар те нэг жоохон тийм штэ харилцаа марилцаа. Энэ маань энэ улс ер нь аягүй тийм хүний төлөө гэсэн тийм тэр нэг мөнгө авч байгаа болохоор сайхан аймар гоё харьцаа. Үгүй мөнгө авч байгаа чинь ингээл нэг автобусны буудал муудлынхын суудланд халдагч байж байгаа шиг тий. Йоо нэг дагарч очоод нэг халуун суудал дээр сууж ямар сайхан нэг бүх юм нэг хүнээ бодсон нэг юугаа ард түмнээ бодсон бодлого нь их надад таалагдлаа. Энэ улс орны эмнэлэг нь ч гэсэн яг адилхан. Яг ямар ч хувийн эмнэлэгч мөнгө авна л даа. Тэгэхдээ ер нь ингээл шал өөр байгаа. Манайх гэхдээ миний эмнэлэг жоохон үнэтэй. Даралт яаж үзээл тий. Тэгээл нэг ер нь их гоё 0-д нь ороо суусан ч суултуур мангар халуун ч байж байгаа шиг. Йоо бүр нэг сайхан санагдаа ичиж байгаа юм чинь. Яг хөө зүгээр чихэн тань жоохон уйдсан. Өнөөдөр эргэлэх ирсэн гоё байна. <laughs> Гоё гоё мэдээ аймар гоё. За. Яг дэлгэр гараад би энэ гоё гоё юм авдаг л даа. Тэгтэл л нөгөө нэг бас хүн өхөрч шал өөр байх юм аа. <laughs> Йоо. Анида хөөрхөн юмтай иба завгүй тэгээд манай эгч хидүүд намайг асарч байхдаа дэлгүүрийн хоол идлээ. Пионы жомын хоол. Зүгээрээ. Тэгтээ гоё шүү. Тэгтээ дэлгүүр одоо ингээл аймар тэр үед аймар удаан өнгөрөөд байхгүй цаг. Тэгсэн чинь одоо ингээд өнөөдөр өндөрлөгөөс харахад оо маргааш гарах болцоо. Маргааш гарах болсныг бодоход дэндүү хурдан өнгөрчээ. Оо. Йоо би оёлоо авах шүү. Одоо энийг дуусаа. Оёл моёлоо бодож зад шүү одоо бүр инээд муутай. Дэлгэнийх бараг дугаар дугаар тэгээд энийг. Гадар одоо энэ бид хоёр байгааг ч мэдэхгүй энэ маргааш гарах болохоор угс надад ямар дэмжлэгээ байхгүй юу ч байхгүй. Өглөө 7-гийн хоол нь 6:30 орж ирэх юм. Аймар их орж ирэх юм. Ядраас унтчих л бужигналтаал цэвэрлэгээ мөрлөгээ хийгээл хоолнд зөөцөчих юм. Харин ёо ажлын цаг нь бол 9-өөс ахгүй юу? Тийм үү? Тэг юм эрт ажлын цэвэрлэг шигшмэг чи ажлын цаг нь 9-өөс шүү дээ. Юм эрт 9-өөс 6 их их бүр дан ялангуяа. За ажлын цагт би 8-аас эхэлдэг байх гэж бодоход 8-аас өмнө цэвэрлэгээ хийгээд байгаа. Харин цэвэрлэг шигшээ гэхдээ аймар аюу. Тэгтээ гоё тэд хэрэгч. Тэг ингээ яхаа нэг хүний юм хамаагүй хүрэхгүй тий. Тавьсан бол ингээ тойруулаг цэвэрлээд явчихдаг ч байгаа тий. Монголд бол өөр нь төлөө. За энийгээ цэвэрлэ ав. Дээшээ ав. За чи босноо доодгож арчи марчи. Гуцаа өргөө зогсож энэ тэр гэж. Тэгтээ тийм их нэрс гоё тий. Нэг тийм өөр юмсан. Би үүнэр маргааш гараал нөгөөдөр Монгол буцлаа. Анд Би одоо ингээ солонгос жоох юм хавагнаад байна. Аймар нүд амбалцээс босч мосоо нэг юм хавагнацсан. Би солонгос ямар хүүрхэн туранхай ирлээ. Гэзгүүр бэлхүүстэй охин ирлээ. Нарийнхан бэлхүүстэй охин. Одоо ч бүр өнгөрчээ. Одоо Монгол гэж бич байгаа. Хаван буух байлгүй дээ хөө. Яа. Будаанд тэгэхдээ аягүй хавагнадаг юм байна тий. Бэлчээсэн будааны хаван байхаа угаасаа. Бэлчээсэн л юм болоод байгаа юм би одоо. Унтаал босоод тэр хоёр нүд одоо бэлчээсэн л юм. Нэг л бэлчээсэн л юм байна. Яа. Улам бэлчээхээс өмнө бушуу. Яа. За тэгээд манайхаа маргааш одоо эмнэлгээс гарсан влог оруулсан баяртай..